Сая үрд мэдээлэл хэлбэр үргэлжилж байна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг гишүүд улсын хурлын дараагад өргөн бариад байна. 2020 онд батлагдсан 2 онд батлагдсан хуулийг шинжилснээр аудитын байгууллагын эрх хэмжээ нэмэгдэж төсвийн хөрөнгө оруулалтад тавих хяналт сайжрах давуу тал бий болно гэж хуулийн төсөл дээр ажилласан төлөөллөд хонсолж байна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн агуулга үзэл санаанд төсвийн хөрөнгийг өөр ашигтай зарцуулах, төрийн санхүү төсвийн хяналтыг хараат тусаар хэрэгжүүлэх асуудал багтсан. Энэ агуулгын хүрээнд төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулжээ. Үндсэндээ засгийн газарт хараат тусаар зөвхөн одоо улсын хурлын ажлаа тайлгнадаг төсөв санхүү юм уу? Засгийн газарт ямар нэгэн байдлаар одоо уйлддаг, холбогддог үйл ажиллагаа юм уу? Хөндлөгөөс нөлөөлөх нөлөөлгүйгээр бие даасан байдлаар үйл ажиллагаа бололцоо оломжийг бүрдүүлж өгч байгаа. Ингэснээр өшөө илүү одоо үгдгийг засгийн уулын улсын хурлын дэрэгт байгуулах мөртлөө засгийн газрын дэрэгт байгуулах шиг ажилладаг байсан бол одоо бие даасан хараат усаар өнөөдөр нэг шүүх засаглалтай адилхан юм хараат усаар үйл ажиллагаа явуулах бололцоо оломжийг бүрдүүлж өгч байгаа. Төсвийн хөрөнгө мөнгийг үр ашиггүй зарцуулсан завшсан асуудал хөндөгдөж ирсэн. Үүнд эзэн холбогдогчид нь хуулийн дагуу хариуцлага тооцож олон нийтэд мэдээлэх, хянах зэрэг төрийн аудитын байгууллагын эрх хэмжээг нэмэгдүүлэх шаардлага үүсэж байгаа юм байна. Төрийн аудитын байгууллага бие дааж ажиллах, шийдвэр нь илүү хүчтэй байх боломжийг хуулийн шинжилсэн найруулгын төсөл тусгаад байна. Тодорхой тийм үү, нийслэлийн аудит гэдэг юм уу, санхүүгийн аудит гэдэг юм уу, үйл ажиллагааны аудит гэсэн байдлаар үнэлт дүгнэлтөө өгдөг, гаргасан үнэлт дүгнэлтүүд нь зөвөрл ингээд тодорхой хэмжээнд албан тушаалтнуудад сануулга болох байдлаар өнгөрдөг байсан бол одоо өнөөдрийн хуулиар үндсэндээ гаргасан үнэлт дүгнэлт нь шууд прокурорын байгууллага дандаад прокурорын байгууллага энэ дээр хэрэг үүсгээд тийм үү төлөлд очихсан хохирлын барагдуулдаг байх, үндсэндээ шууд одоо ирээ үүсгэдэг байх бололцоо боломж нь бий болгож өгч байгаа. Төрийн аудитын тухай хуулийг шинжилснээр хуулийн хүрээнд шалгуулж байгаа этгээд төрийн аудитын байгууллага хооронд үүсдэг маргаан бурнаа. Мөн төрийн албан тушаалтны төрд учруулсан хохирлыг нөхөн төлүүлэх үүргийн хэрэгжилтийг мэдээлэх боломж бүрдэх юм байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гэр бүл зориулсан бие даасан сууг байгуулахаар ажиллаж байна. Энэ чиглэлд Монгол Улсын засгийн газар хамтран ажиллана. Өнөөдөр хоёр тал санамж өчигт гарын үсэг зурлаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз